Монгол ардын нам. Монгол айлын ширин дээрээс Монгол улсын аюулгүй байдал оршиж байдаг. Монголчууд өөрсдөө тарьж, монголчууд өөрсдөө үйлдвэрлэсэн Монгол хүнс арбин бол Монгол улс аюулгүй оршино. Доллар валютаар худалдаж авдаг биш. Дотоодын ургуулж боловсруулсан, бэлтгэж үйлдвэрлэсэн Монгол хүнс Монгол хүндээн ээлтэй. Атрин 1-2-3 дугаар айны залганчлаа. Атрин 4 дугаар айныг эх орн даяар өрнүүлж, Монгол хүнээ Монгол хүнсээр 100% хангана. Монгол хүнд Монгол хүнс. Эрүүл хүнс үйлдвэрлэхийн төлөө хүчин нэгтгэе. Улсын хурлын сонгуулийн 17 дугаар тойрогт Монгол ардын намаас нэр дэвшигч Ловсон Цэрэнгийн эн хамгалан.